Ер нь бол нэгийн дараа л ирдэг штэ. Одоо манай намын сонгуул дээр ч бас орж ирсэн. Улсын эрх шиг нэгдүгээр, тэгээд намынх, тэгээд хувийнх гэдэг. Одоо бол намын нэрийг ашиглаж одоо зарим хүмүүсийн эрх, одоо эрх ашиг нь төрөөс давцсан байгаа иймэр дүр зураг бол одоо тогтоод бас нэлээд удаж чинь. Тэгээ яг энэний л илрэл байна. Тэгээд одоо өнөөдөр ингээд чуулган ажилгүй биднэрт хийх ажил зөндөө байна. Тэгээд одоо шил тов дараалд улсын их хурлын тамгын газрын дарга нь би бол одоо бас тийм хүн гэж бодоагүй. Одоо тов дараалд ороогүй учраас асуудал тэр хэлцэх болцоо байхгүй гэдээ зарим асуудал ингээ хойшлуулсан байх жишээтэй. Өмнө нь одоо шил бараг л хэдхэн минутын өмнө л асуудал оруулж ирээл бид эдийг чинь хуугаар нь хамаалд оруулаад санал өгүүлээл хуралдаа суу гэдэг байсан чи одоо ингээд хаалттай. Тэгээ манай улсад бол одоо хууль тогтоох байгууллага нь хийх ажил байхгүй, төсвийг хилцэж байгаа үед хийх ажил байхгүй, ингээд хаалга жожтой хаалга байж чинь. Тэгээ энэ бол байж болохгүй л гэж бодож байна. Тэгээд энэ төрийн институцүүд нь улс төрчдөл дагаж бас явж болохгүй. Энэ өөрсдөө хийх ажлуудаа төр төмбөр ёс ямбуур гэдэг шиг яг энэ төрийн ажлуудыг тасралтгүй явуулах хэрэгтэй. Тэгэхээр яг зөв бодит байдлуудыг айгүй олон юмнууд ил болгох чинь л дээ. Төр маань юу болцсон, төрийн албан хаагчд маань юу болцсон, тэгэл хуваагддаг, дагаж хүн томилогддог, тэгээд зарчим ёс юу болохыг хүн дагуулж тайлбарладаг. Зарим үед хэрэгтэй үед нэг залтыг ашиглаад хэрэггүй үед дахиад нөгөөдгөө өөрөөр тайлбарладаг. Ийм байж болохгүй л гэж бодож байна. Тэгээд биднэрт бол хууль тогтоох төрийн эрх төр иргэдийн төлөө хийх ажил байхгүй. Хаалгаа төгжсөн. Тамгын дарга нь өчигдөр ороод зараа явсан. Маргааш чуулган хуралдахгүй шүү гэд. Төсөв хилцчих үед чуулган хуралдахгүй гэд их хурлын тамгын дарга нь тэгээд гишүүдтэй мэдээлэл өгөөд ингэж хожтаал. Энэ бол байж болохгүй гэж бодож байна. Таны хувьд бол бас өнгөрсөн жил төсвүүдээр бас нэлээд шүүмжлэлтэй харагдаж алдагдaltaгүй төсөв батлахад бол үнэтэй хөнгө оруулсан гишүүдийн нэг. Тэгэхээр энэ жилийн хувьд та төсөвтэйгөө бүрэн танилцсан уу? Өнгөрсөн жилийн төсвөөс энэ жилийн төсөв бас юугаараа илүү онцлогтой өөр байна да. Энэ жилийн төсөв бол бага зэрэг 1.9 их 80-ийн бас алдагдaltaй орж ирсэн байгаа тий. Тэгээ ер нь бол төсөв харахад бол одоо өмнөх үеийн улс төрчдийн одоо попрлын үр дүн уул мөрүүд бол одоо төсөв гүнээ одоо үлдсэн байна. Тэрийг жишээлбэл засаж залруулахын тулд үе үеийн бас дараагийн үеийнх нь улс төрчд бол бас хангалттай ажлууд хийж чадаагүй үр дүн одоо харагдаж байна. Өөрөөр хэлбэл нийгмийн халамж, тэтгэвэр, тэтгэмж, тэгээд одоо хүүний хөнгөлт, дэмжлэг гэсэн хүмүүсүүдийг зүгээр ер нь ингээл угжаал та зүгээр суужээ, бид нар эрсдлийг чинь хүлээнэ гэсэн байдлаар одоо арга хэмжээнүүд авч явсны үр дүн тэрнийхээ дундуур нь одоо хувьдаа уулгаа их нь хийж, одоо хувьдаа зохицуулах нь зохицуулж ингэж явсны үр дүн яг төсөв дээр харагдаж байна. Тэгэхээр энэ нийгмийн шинжтэй энэ үнэгүй өгдөг, тараадаг нийгмийн шинжтэй хөрөнгө дүнгууд нь зардлууд нь төсөө ерөнхийдөө дийлхээ болж эхэлж байгаа. Тэрний одоо танаад өөрчлөөд одоо ер нь бол одоо энэ сав бол одоо тулцсан эдэн жилийн дараанаас нийгмийн даатгал, эрүүл мэндийн сангууд бүгд одоо дампуурах хэмжээнд очиж байна. Тэгэхээр одоо бидний хувьд бол уул нь уур гаргаж энэ засгийн эрхийг аавна гэдэг чинь хэдэн дарга тойрсон хүмүүсийг ажил албан тушаалтай болгох биш. Яаж энэ засгийн эрхийг авч энэ улсын одоо нийт иргэдийн ажил амьдралыг сайжруулах уу гэдэг бодлого бодож тэрэнд ур ухаанаа зарах ёстой байтал зүгээр л ингээд тойрчол яг байранд нь байлгаад байдаг. Би одоо энэ бодлого гурдлах ч юм уу яг энийг яаж шийдэл гаргах уу гэдэг юм ерөөсөө бас хангалттай ажиллаж ирээгүй юм шиг харагдаж байна. Тэр төсвийн хувьд бол энэ жилийн хувьд ч гэсэн орж ирж байгаа төсөв одоо шийдлүүд нь бол мөнгө дутагдахаар нэмж зардлууд нэмэлээдэг. Тэгээ мөнгө дутагдахаар нэг уурхаа руу 5 талхаа руу ордог, уул уурхаа руу ордог ийм л асуудал байна. Тэгээд шинээр нүүрсний ам одоо нээж олборлно гэсэн иймэрхүү төслүүд орж ирсэн байна. Тэр энэ бүтцээр нь л өөрчлөхгүй бол жил жилдээ ингээд зуралтаад байвал энэ бол тэгээд улам л асуудал нь томрол тэгээд ирээдүйн үеийнхээ боломжуудыг бид нар өнөөдөр улгаалал тэгээд илүү том асуудлыг л дараа үед үлдээж ийм л төсөв жил жилийн төсөв бол угаал улам л асуудал нь томрол ийм л болох юм чинь. Уул нь мөчлөг сөрсөн гэдэг нь өнгөрсөн жилүүдэд уул уурхаан одоо баялаг үн уул уурхаан бүтээгдэхүүнүүдийн үн нэлээд сайн байсан. Тэгээд энэ боломжоо ашиглаж дараагийн юм хэцүү үед нь ч юм уу хоримтол үүсгэж ингэж явах хэрэгтэй байдал чинь. Тэгэл олсныхын зоргоор үрж, тэгэл олсныхын зоргоор тэлж бүх юмыг хийж баахан одоо бүтцүүд бий болгож ингэж явсны үр дүн одоо буцаад ингээд хоймход айгүй хэцүү. Олон хүмүүсүүдийг ажил амьдралтай болгочоод буцаад чөлөөлөх бас хэцүү. Тэгээд зарим нэг хатуу шийдвэрүүдийг гаргах ёстой л гэж бодож байна. Оюутлагын зээлийн хүүг бууруулах, онтрыг одоо монголчууд ашигтай байдлаар гэрээ хийхэд бас юм цөөхөн хугацаа үлдчихэд байгаа шүү дээ. 12 сарын 31-ээс өмнө бид нэр одоо өөрчлөлт оруулж хоёр тал ширээний хойно суух ёстой. Гэтэл одоо улс төр хит халаад энэ одоо орхигдчих үедээ бас 2018 он шиг бид нэр зээлийн хүүгээ бууруулж чадаагүй шиг нөхцөл байдал үүсэх үедээ гэдэг бас айдас байна л да. Энэ тал дээр та ямар байр суурьтай? Тэгээ ер нь бол яг төр засаг ажиллаа хийх ёстой. Одоо гүйцэтгэх байгууллагууд шүү дээ. Яамдууд байна, хариуцсан яамдууд байна, засгийн газрын үйл ажиллагаа тасралтгүй хийж. Энэ байгууллагууд нь ажиллаа л хийх ёстой. Гэхдээ тэрэнд хэвцээнд орохдоо улсын эрх ашигыг л тавих ёстой. Тэгэхээр яг энэ үднээсээ хандвал угаасаа хугацаа болцоо боломж байгаа бол энийг бол нэг улс төржүүлэх шаардлагагүйгээр би бол энийг засгийн газраас гэсэн асуудлуудад тавиад боолгох тал дээр бол санаачлагууд явна гэж бодож байна. Их хурал дээр ч гэсэн бас ажлын хэсэг гараад энэ чиглэлээр бас нэлээд одоо шахалтууд үзүүлж байгаа. Тэгэхээр энэ бол би одоо олонний өмнө татсан асуудал учраас засгийн газар энэ чиглэлээр одоо амжилттай хэлцээр хийнэ хаа л гэж бодож байна.